төсвийн бодлого мөнгөний бодлого маань нэрн хэр зэрэг ойлтож байгаа вэ? Эх өндөс яаж ойлтуулх талаар сонкарч байгаа гэдэг нэгдүгээрт насуумаар байгаа. Ерөнхийдөө бол одоо бид нар ингээд Монгол улсын валютын нөөц нэмэгдлээ, валютын ханш тогтвортой байна. Экспорты орлого өсч байна. Төсвийн орлого нэмэгдэж байна. Замуу одоо эдийн засг өсч байна. Инфляц тогтвортой байгаа, инфляц буурч байгаа гэхдээ ингээд үнсэнд бол макро эдийн засаг үнсээ үзүүлэлтүүд бүгд сайн байна гэж яриад байгаа. Бүгд өөрөө сайн байгаа гэдэг. За үүний үр дүнд одоо эдийн засаг 2024 онд 6% өсөх нь, за 25 он хүртэл дахиад өснө гэсэн төсөөлөлтөө байгаа. Тэгэхээр харьцангуй одоо ингээд ярих юм бол үнсэнд энэ тань хэмд бидний ярьж байгаа одоо мөнгөний бодлого зөв хэрэгжиж байгаа юм байна, төсвийн бодлого зөв явж байгаа юм байна, Монгол улсын эдийн засаг өсөж байгаа юм байна гэдгийг ойлголтой. Яг хата одоо гудамд гараад иргэдтэй уулзаад, аж ахуйн нэгжүүттэй уулзаад, асуудал яриад явхаар ер нь одоос тийм сайнгүй байна аа. Иргэдийн хөдөлтөй авах чадвар сайн биш байна. Өрхийн одоо бодит орлого нэмэгдэхгүй байна. За мөн одоо бас урд нь одоо бид нар зах дээр суугаад одоо тэдний гутал зардаг байсан, ийм орлого олдог байсан. Тэдэн талх зардаг, ийм орлого олдог байсан. Тэдний машин одоо сард нэг машин зарчдаг байсан. Зарагдгаа өлчлөө худалдаа авах чадвар жоохон сул байгаадаа нэг зэрэг төс яриад тах. Тэгэхээр энэ одоо бас юутай холбоотой байгаад байна вэ? Яагаад одоо ингэж эдийн засгийн макро эдийн засгийн үзүүлэлтүүд маань өсөөд ер нь одоо ингэ үрдүн сайн байгаадаа хад яг бодит хөрсөн дээр иргэдийн орлого нэмэгдэхгүй байна. Аж чуу нэгжийн орлого нэмэгдэхгүй байна. Эдийн засгийн хэмт хэлэхгүй байна. Эдийн засгийн хэм томорхохгүй байна. Эндэр одоо бас ямар асуудал байгаадаа. А эсвэл одоо бага юмдаа өнөхлүүд маань одоо мөө А төсөөлөл нь өндөр байгаа учраас сэтгэл дундуур байгаад байна уу? Бодтоор бол одоо орлого нэмэгдээд бодтоор тийм үү? Худалдаа авах чадвар нэмэгдээд байгаа нь өөрсдийн одоо хүсэж байгаа мөрөөдөж байгаа тийм үү? Хүлээлтэнд хөрөхгүй байхаар сэтгэл дундуур байгаад байгаа юм уу? Аа эсвэл үүнхээр бодтоо одоо юм болчиход байна уу? Аа хэрвээ бодтоо юм байгаа бол ямар одоо учир шалтгаанаас юм байгаа байгаа юм болоо. Энэ дээр одоо бас манай Монгол банкны хэс ямар дүнэлт хийж байна? Үүний хэрвээ тийм байгавал цаашдаа бас бид яаж залрууж болох вэ? Энийг нэгдүгээрт харилцгаач. Хоёрдугаарт нь бид одоо хашаан доо сайхан амдирдцаа гэдэг гэд төсөл одоо бас нэлээд гүшүүд одоо ярддаг болсон. Энэ Улаанбаатар хотын Утааг 21 аймгийн одоо Утааг бууруулахад ерөөсөөл Утаагуу зуухны асуудал, шахмал төсөлийн асуудал асуудал биш юм байна ерөөсөөл гэр хорооллыг орон сууцжуулах, амьний бол нийтийн орон сууц барьж ээж, гал төлөхгүй болж шийдэгдэх юм байна гэж. Энийг шийдэхэд бол өнгөрсөн жил бас мөнгөний бодлого дээр бид нар бас тусгасан. Амны орон сууцнд 6% хүүтэй, орон нутгад 3% хүүтэй одоо ипотекийн зээл өгнө гэсэн. Харамсалтай нь одоо энэ зээлүүд өгөгдсөнгөө. Гин зээлийг одоо авах боломж бүрдэж, бүрдэхгүй ахшгүй байна. Энэ яагаад болохгүй байна? Энийг одоос бүрдүүлж энэ одоо хашаандаа тийм үү, инженерийн шугам шүлжэнт холбогдто боломжтой дэд үдцэн. Цэвэр бохир усны шугам холбогдох боломжтой айлуудаа та Орон нутгад нь 3% хүүтэй зээл, Улаанбаатарт 6% хүүтэй ипотекийн зээл хизэнэс яаж одоох олгож эхлэх вэ? Энэ одоо ямар боломж бололцоо бүрдэх вэ? Энэ одоо ингээм бол одоо бидний утааны асуудал бүрэн шийднэ. Энд дээр бас нэг тодорхой хариулт өгөөч. За, ажлын хэсгийн 6-р микрофон лавср өргөлдөгч хариулъя. За өмцөг төсвийн асуултанд хариулъя. Тэгээ угаасаа төсөв ингээд тэлэлтэ ороод ирж байгаа учраас төсөв орлогоор тэгээд орлого, зарлаг, алдагдалаа ингээд яг төсвийн докторын айдлын хуул энэ хуулийн хүрээнд ингээд төсөв оруулж ирж байгаа учраас бол ерөнхийдөө төсвөөр дамжиж ямар хэмжээний мөнгө эдийн засагт очихгүй гэдгээ ерхий төсөөлөл Монгол банк аваад за нэгэнт ийм хэмжээний одоо мөнгөний төсвөөр дамжсан одоо ийм санхүүжилт очиж байгаа бол одоо Тэрн тэр сангуулжлт өөрөө эдийн засгийнхаа бодит нөхцөл байдлыг хурсан дээр яаж буух вэ гэдгээр л мөнгөний бодлого дараа нь хийж байгаа. Тэгэхээр эхлээд мөнгөний бодлого нь биш дараа нь төсвтийн тото уйлдуулад юм ажиллаж байгаа учраас мөнгөний бодлогол ерөөдөө орон заа хязгаарлагдмал ийм хатуу мөнгөний бодлогод явахаар л байна. Тэр утгаараа чигээр өнөөдрийн нэг бодлогын хөө хэдийгээр сая 9 сард нэг хуваар нэг жиэр буулгасан чигсэн одоо хоёр орнтой тав буюу 10% тал ингээд л хөө явж байгаа. Тэгэхээр мөнгөний бодлогын төлөв бол хатуу хараа явахаар байгаа. А ягхоо төсвөр дамжиж нэгэн эдийн засаг орж байгаа мөнгөний аа мөнгөний нийлүүлэлтэд үйлцсэн. За дээр нь эх оны оотойдлогын дүрлийн бүтээгдэхүүний өсөлтийнтэй холбоотойгоор эх оны эдийн засаг 7-8 хуваар тэлэх ийм тооцоо судалгаа бол гарсан. Энэ нь бол зөвхөн Монгол банк сангийн амын хийж байгаа тооцоо судалгаа биш. Дэлхийн банк, валютын сан, Азийн хөгжлийн банк бүгдээ бол ийм хэмжээний өндөрөсөлттэй байхаар бас төсөөлөн гарччихсан байгаа учраас ерөнхийдөө эдийн засаг бол ямар ч байсан эх хөнд бол нэлэээн өсөлттэй ийм байна л гэж төсөөлөгдөж байгаа. За таны бас хөндөж байгаа одоо хашаандаа сайхан амжирах гэдгээр ерөнхийдөө ажлууд хийгдэж явж байна. За энэ онд одоо нийт одоо яг өнөөдрийн байдлаар нэг их найд 130 тэрэмт төрөгний санхуужилт олгогдоод 9693 үний зээлдэгч ингээд орон сууцсанд ингээд ороод явж байгаа. За энэ 9693-ийн 2613 нь хөдөө орон нутгийн яг таны хүндс нэг 3% зээл хөнгөлттэй зээл авсан иргэн баг. За энэ бол өөрөө ингээд бүр 2023 онд өмнөх онтой харьцуулах юм бол 2 дахин төсөөд явж байгаа юм орон нутгаар бол өндөр зээл явж байгаа. А тий, ер нь бол одоо аминий гэр хороололоос одоо нийтийн орон сууцны том байшинд орсон зээлдгчийн хэмжээ нь 37% болсон. 37. Тэгэхээр бол одоо бол нэгэнгийн Одоо яг аmni байшин барьж байгаа иргэдэд зөэл өгөхөр ярьж байгаа. За өмнө нь бол энэ аmni орн суудс яг ад банкны зээлд хамрагдаж чадахгүй байсан бэ хэлэр орны нийтийн орн суудцыг бол улсын комисс хүлээж авдаг. Улсын комисс хүлээж авад инженерийн нөгөө мэрэгжлийн байгуулгын хүндлгийн бүх баталгаануудаа гаргаад энэ аmni орн суудс ингээд гэрчлэгээ гаргаад яВДг учраас тэр гэрчлэгээгээрээ дамжаад ипотекийн зээлд хамрагдах банкны барьцаа болох нөхцөл бүрдээд явж байгаа. А гэр хорооллын аmni орн суудс нь өөрөө ямар хэмжээ батериалар За, бямцэг цайд тодруулъя. Тодруулж өгөө. Тэр яг эдийн засг маань өсч дээ, валютын нөөц нэмэгдэж, төсвийн орлого нэмэгдэж байгаа гэдэг нь үндсэндээ макро эдийн засгийн үзүүлэлтүүд сайн байна, сайхан болж байна. Ошио сайн болох ч гэдэг юм яриад байгаа. Энийг зөвхөн биднийч төс дэлхийн банк олон улсын валютын сан гэдэг бүгд ингэж ярьж байгаа. Аก итгэл яг бодит байдал дээр иргэдийн орлого нэмэгдэхгүй байна. Иргэдийн амьдрал сайжрахгүй байна. Аж гүнийгчүүдийн орлого нэмэгдэхгүй, бизнес тэлэхгүй байна гэдэг иргэд аж гүнийгчүүд хэлээд байна шүү дээ. Яагад тийм үү макро эдийн засгийн үзүүлэлт сайжир байхад яагаад тэнд микро түвшиндээ үр өгөөж наалдахгүй байгаадаа вэ Энийг л бид нэг яунаас болоод энэ олмоор байна л таа. Өнөөдөр цэелийн хүүн дэх хүлэгдээд ингээд өдрийг тийм үү олж байгаа орлогон тийш өвчөөд байна уу А إس хүл өөрсдийнхэн хүсэж байгаа хүлээлт нь өшөө өндөр байгаад өндөр хүлээлтэнд хүрхэхгүй байгаа учраас олж байгаа орлого хөдөөгөр өсөж байгаа ч нэмэгдэж байгаа ч гэсэн хүлээлт нь өндөр байгаа учраас сэтгэл дундуур байгаад байна.